Сайн мэцэн үү? Би нэлээд уртаан бичлэг хийсэнгүү. За тэгээд энэ бичлэгээр уулзч байгаадаа баяртай. За энэ бичлэгээр би юуны талаар тайлбарлаж өгөх гэхээр Adobe-ийн тий? Өөр нэг програм, Photoshop-аас өөр нэг програм болох Illustrator-ын талаар. Illustrator-ын юу хийж чаддаг тий? Эхнээ үндсэн ойлголтын талаар та бүхэндээ хуваалцахыг зорьлоо. За тэгэхээр Illustrator бол Photoshop-доос югаараа өөр вэ гэхлээр Illustrator vector файл дээр харин Photoshop raster файл дээр ажилладаг гэсэн. За тэрний ялгаа харъя. Vector raster гэж ямар зүйл байна вэ гэхлээр. За ингэ шууд би default дээр A411 гэдэг үтчилчихэ л да. За vector raster гэж ямар зүйл байдг вэ гэхлээр энэ зөмлөд харъя. Энэ raster буюу бидний Photoshop дээр үтсэн файл ингээд бүрсэдэг байх юм. Ингээд бүрсэ ингээд зөмлөнгүүд ингээд бүрсэж штэ. Харин vector файл дээр бол ингээ бүсэхгүй. За энийг тусаад үзье л да. Одоо за нэг дөрвөлжин тус зурчээ. За бид нар хэрвээ Photoshop дээрсэн бол бид нар ингээд зүүмлэхэд энэ маань ингээд бүсэх хэвээр байна тийм ээ. Ингээ бүр бүсэх хэвээр. Гэтэл яаж юм гэхэл би энэ доотлол 25,000 удаа ингээ зүүм хийцэн шүү дээ. Гэтэл ингээ бүсэхгүй байна. За энэ нь яугаараа доотлолтой вэ гэхэлэр ямар нэгэн том тийм балкач юм эсвэл бүр том ханы хан дээр хөвлөхтэй цуртчлагын том плакатыг хийх бол бид нар Illustrator дээр хийдэг гэсэн үг. Яагаад гэвэл хичнээн жижиг хийгээд том болгосон ч гэсэн дүрснийх нь нягтралцлыг алддаг байна. Харин бид нар Photoshop дээр хийх юм бол тийм том файлыг Photoshop дээр нээж ажиллуулахад нэлээд төвөгтэй. Тийм учраас Photoshop дээр ажиллуулах бараг боломжгүй гэсэн үг. За одоо Illustrator-ийнхөө тийм яаж шинээр хууц зүсэх вэ гэдэг талаар үзье. За бид нар юу ч нэг байх үед Illustrator мань бол ийм байгаа. За шинээр юм шинээр файл үүсгэхдээ бид нар Files-нээс new гэж дарна гэсэн. Ctrl N. За Files-нээс new гэж дарах дээр бидний энэ дээдлэлт нь мэдээж Photoshop-тай адилхан бүлгэлцсэн байгаа. Одоо энд mobile гэдэг үү, тийм iPhone 8, iPhone X гэдэг ингэ ороод ирсэн байна. За веб дээр бол ингээд веб-ийн тэ үндсэн хэмжээсүүд ингээд ордог. MacBook дээр ингээд харагдах нь тэ гэх мэтлэн. За print. Бидний ерөнхийдөө хамгийн их хэрэглэх нь бол print гэсэн үг. За print дээр A4 байгаа. A3, B4, B5. За A4-ыг нээч. A4-д энэ дарлаа. За энэ хойтолт нь энэ нэрээ өгнө гэсэн үг. За энэ дээр өгд энэ тэ. Lesson 1 гэж. За хичээл 1 гэж зүгээр. Хичээл 1. За за энд хойтолт нь point гэдэг байна. Point. За энэ point бол яадаг вэ гэхлээр дарангууд хэмжих нэгжийг маань ингээд илэрхийлдэг. За би юугаар илэрхийлэх? Pointer илэрхийлсэн байна. Хойтолт миллиметр. Эсвэл ингээд сантиметр тийм. Сантиметр бол A4 маань 21 см, 29.7 см байх нэ. За мөн бид нар ингээд хөвтүүлж болно гэсэн. Хөндлөнгөө шүү тийм. Хөвтөө болгож болно. За бос ингээд портрет дээр нөвчөө босоо гарна гэсэн. За энд artboard гэдэг нэг төрөл нэмэгдсэн байгаа Photoshop-оос. За artboard нь яадаг вэ гэхлээр Photoshop дээр бид нэр зөвхөн нэг tab нэгэдтэй нэг tab нэгэ зөвхөн нэг файл дээр ажилладаг байсан. А гэтэл бид нэр Illustrator дээр хоёр цаас зэрэг нэг tab дээр нээж болно гэсэн. За тэрийг үзэл да. Үзэхэд бол бид нэр artboard-о 2 гэдэг өгч. 2. За энд bleed гэдэг. Bleed гэдэг бол яг хөө гэхлээр хэвлэх гэж зүйлдээ хэр зэрэг нөгөө нэг хэвлэх машины ир нь тасцдаг ер нь хэр зэрэг хэмжээтэй байх вэ гэдэг энэ bleed-эсэ зааж өгдөг. Бид нар тэг шаардлагагүй учраас шууд 0-оор нь авчих дефолт байна. За энд color mode гэдэг. Often advanced often гэдэг дээр дараагууд энд color mode маа мөн effect те raster resolution нэг гэсэн. За color mode нь эсмүг. За бид нар хэвлэхгүй учраас RGB өгч. А хэвлэх юм бол бид нэр смүкэр өгнө гэсэн. За энэ 300 байхад бол хамгийн дээд тал нь аа. За премиум мод бол хамаа байхгүй. За одоо шууд create гэдэг дээр нь нарчаа. За тэгэхэм бол бидний шинэ хуудас үүсгэх нь. За create. За ингээд орж ирлээ. За энэ юугаар өөр юм гэхэлэр ингээд хоёр хуудас зэрэг үүсчихэ тэ. Бид нар хэвлэх гэж байгаа зүйл дээр энэ дээр арт талын хийгээд энэ тал дээр арт талын хийгээд энэ тал дээр урт талын хийдэг юм. Тэгэд шууд хоёул ингээд зэрэг хийх боломжтой. За ингээд дилет хийчихв. За
Бид нарын хамгийн ихэнд үзэх түүл маань rectangle түүл байгаа. Illustrator дээр юу rectangle түүлийг бол байнга хэрэглэдэг гэсэн үг. Rectangle энэ дотор байрлах rectangle те. Эм дээр оо rectangle ellipse гэсэн энэ хоёрыг бол юм ихэд байнга хэрэглэнэ. За. Мөн artboard гэдэг artboard түүл гэдэг энэ бай. Artboard түүл. За бид нар бол ингээд тухайн хуудасаа select хийдэг түүл байгаа. За эсвэл бид нар шинээр ингээд хажууд нь ингээд хуудас үүсгэж болно бас. Одоо энэ дээр зурга оруулаад ирдэг юм те санах хэвээр зурга эндээ орлоод л жирээд ийш ха зөөгөөд ингээд ажиллах боломжтой байна. За артбордоо delete хийхдээ яг үгээр артборд дээр дарж хагаад тухайн артбордоо сонгочихно. Тэгэд keyboard-носоо delete-д дарчин шууд delete. За мөн артбордоо бид нэр хэвтэй болгоё. Хэвтэй болгохын тулд яг за энэ босоо биш би хэвтэй хийх хэрэгтэй байж гээд заав шинэ гоц үүсгэх шаардлагагүй. Ингээд болно. Шууд артборд дээр дараад нэг Лэр нэг хуудас сонгочлоо. Одоо шууд enter. Keyboard-ноос enter-ээ дараа. А тэгмэд энд шууд хэмжээ нь гардаг чинь A4 болох уу, тэ A4 болох уу эсвэл бус хэмжээгээ ингэ солих уу гэдэг ингээ гараад ирчихэ. За A4 нь хэвээрээ хэвтэй байр. Хэвтэй болно гэсэн үг. За. Одоо окей дарлаа. А тэгмэд цаасны маань хэмжээ ингээ хэвтэй болчих чинь. За, одоо дахиад босоогоор нь болох ч л enter-ээ дарлаа. За ингээ босоо. Окей. За ингээ гараад ирчихнэ. За. Artboard түүл бол юм байна. За тэгвэл rectangle түүл. Rectangle. Ийм дээр байна. За зум ин зум out хийхдээ ер нь Photoshop-д адилхан control-оор дарж хагаад нам лог-ыг нэмхий дарах юм бол зөөмлөн. А хасхан дарах юм бол хассан гэсэн. Зум out. За hand түүл нь space дээр байгаа. Space дээр дараад ингэж хийж болох юм. За rectangle түүлээ сонглоо. За rectangle түүлээ Одоо яадаг вэ гэхээр мэдээж дөрвөлжинд өрч зурна гэсэн. Татлаа. Ийм дөрвөлж байна. За. Бидний энд V дээр те хамгийн анх selection түл байгаа. Дарж ягаад ингэж хөдөлгөж болох боломжтой те хөдөлгөдөг selection түл байгаа. За. Одоо энэ дүрсээ яаж fill хийх үү те цагаан байна. Цагааныг нь яаж өөр өнгөөр солих вэ гэхээр appearance дотор энэ fill гэдэг үг чинь. Fill. Mouse нэгэ дараад үзье. А шууд доторх өнгөнүүд нь гарч ирсэн гэсэн. За филтгээ би цэнхэр өнгөөр филтээ. Эсвэл ингэж тийм цэнхэр өнгөөр. За топ цэнхэр нь зүгээр юм байна. За ийм цэнхэр өнгөөр филтчихье. Тэгэхээр ингэж шууд энэ цаасан сонгочихно. За. Stroke. Stroke буюу хүрээ. Хүрээгээ яах вэ гэхлээр бидний хойдлын нэг point гэсэн байна. Энийгээ нэмээд үзье. Жоох нэмээд үзье. А тэгэн гол надаа хүрээ нь ингэж зузаан болж шүү дээ. А хүрээгээ бас ингэ хасч болох нь. А мөн хүрээнийхээ өнгийг бас бид нэр сонгож өгч болно. За энэ stroke гэсэн зурган дээр өнгөн дээр нь дарж хагаад хүрээгээ сонгоч. Нэг яг хүрээтэй. За ингээд бид нөр ажиллах болох нь тухайн rectangle түүл дээр. За энд opposite гэж бас байгаа. Энд stroke-ийн доотлоо. Энэ бол мэдээж нэвчлэлт нь гэсэн үг шүү дээ. Яг Photoshop шиг ингээд нэвчлэл нэвтрэлт нь ихсээд цаатлагын дүрс нь харагдана гэсэн. За бид нар яг энэнтэйг адилхан дүрс зурх шаардлагатай боллоо. Тэгвэл яг хөө гэхлээр Illustrator дээр тухайн дүрсээ хуулах 3 арга байдаг. За, хамгийн эхний арга нь болох төр Ctrl C Ctrl V шууд. Keyboard-оос Ctrl C Ctrл V. А тэгмэд ингээд айл нэг газар нь те тухайн дүрснийх айл нэг газар нь ингээд шууд нөгөөдгөө тухайн дүрсээ хуулаад гаргаад ирдэг. За, энийг delete дараа устгах чинь. За, дараагийн арга нь бид нэр Alt-а дарж байгаа те selection түлээ дарцсан. Одоо Alt дээр дараад үзье. Keyboard-ноос Alt дээр. А тэгмэд бидний курсор маань ингээд цагаан өнгөтэй болж байгаа. Нэмэлтээр ингээд цагаан курсор гараад ирж байгаа гэсэн хоёр болоод курсор маань icon өөрчлөгдөж штэ. За одоо зөөгд үзье. Маус нэгээр дарлаа. Доош нь зөөж. За ингээд нэг хуулж болох нь. За мөн өөр яаж хуулж болох уу гэхлээр Ctrl C Ctrl F гэж байгаа. Ctrl C Ctrl F. За Энэ нь Ctrl C Ctrl V-гээс юугаараа өөр вэ гэхлээр шууд дээр нь ингээд давхарлаад хуулцдаг гэсэн. А түрүүн бол яг энэ доотлолт нэгээ болоодсэн шүү дээ. А Ctrl C Ctrl F дарах юм бол шууд дээр нь давхарлаа хуулдаг гэсэн. За, одоо rectangle дээрээ яаж ажиллаж болох вэ гэдгийг харъя. За, бид нэр rectangle дээр дарангууд rectangle дээр ангууд энд нь нэмцэг үүсэж байгаа. Нэмцэг ийм жижигхэн цэг үсчин шүү дээ тий. Болонда дөрвөн болонда өсч байгаа. За. Rectangle-ийн өнцгүүдийг жоохон мохоо болгоё. За тэгвэл
Айл нэг цэг дээр нь дарлаа. Дотгошин татаад үзэн гэсэн. Дотгошин татлаа. А тэгэх юм бол ингээд үнцгийг нь мохоо болгодог байна. За. Өөр бид нар яаж бас үнцгийг нь мохоо болгож болох вэ гэхлээр энд direct selection tool гэдэг бол direct selection tool. Энэ бол A дээр байгаа. A дээр. За. Direct selection tool-ийг сонгосон бол бид нар яах ёстой вэ гэхлээр аль нэг цэг нь анчоорыг сонгоно гэсэн үг. За, баруунтын дээдлийн анчоорыг сонгоч. A-д дарж агаад за энийг сонгоч. Зүүнлийн тий. Зүүнлийн сонгонгод тухайн өмнө нь бид нар дөрвөлнгөнд багсгасан шиг нэг бүөрний хэсэг гараад ирж байгаа. За, тэр цэгээс нь одоо татаад үзнэ гэсэн үг. Тэр цэгээс нь дотгошин татаад үзье. А ингэнгүүт яаж ийн гэхлээр зөвхөн нэг хэсгээс ингээд татагдаж байгаа. Дахиад нөгөө талаас нь тийм ингээд татаад үзье. За ингээд зөвхөн нэг хэсгээс нөгөө энэ доод нөгөө хоёр цэгээс нь юус татагдсан юм шүү дээ. Өмнөх шиг тийм энэ доод талд болох төд дөрвөн цэгээс дөрвөлнгөөс нь зэрэг мохоо болоод байсан. За одоо яах вэ гэхлээр бүгдээ энэ селект хийж хагаад энийг зөөж үзье. Цэгийг зөөж үзье. За ишгаавлаа. Энд direct selection төлөө сонглоо. За одоо энд нэг цэгийг дарч л да. Anchor гэдэг бичиг гарч ирж байна шүү дээ. Дарлаа. За одоо ингээд зөөж хөдөлгөж болох юм аа бас. Ингээд хөдөлгөж болно. Тухайн цэгээ ингээд хөдөлгөж болох юм. За. Rectangle-ийн хувьд бол ийм байна. За, өөр яах боломжтой вэ гэхлээр бид нар энд rectangle-аас гадна ellipse tool гэж байна. Ellipse. За, ellipse бол өөр юм хийх гэсэн. Гонцгой болгож болж юм. Эсвэл ингэж ийм өөр юм хийх болно. За, яаж тэгшхэнтэй томруулах вэ гэхлээр бид нэг shift-ээр дарж өгнө гэсэн. Зуржих явцдаа маус нэгэ удаан дараад shift-ээр дарна. Shift-ээр дарах юм бол нэг тал руугаа ингэж тэгшхэнтэй шууд ингэж яг тэгш дугуй тэгш хэмтэй томрж байна гэсэн. Томрж болно а мөн shift-д дараад дотгошин. Анхын бол жижигрэж болох нь. За энэ shift-д дараад тэгшхэнтэйгээр томрол жижигрүүлдэг маань rectangle дээр бас яг адилхан үйлчлдэг. Дарлаа. Ингээд тий? Shift-д дарж агаад shift-д дарж агаад ингээд томруулчихна. Яг адилхан тий? Гонцгой биш болчихж штэ. Ийм. Ингээд ийм эвдэгцэн биш. Яг тэгшхэнтэй болчихно. За мөн alt shift-д дарах юм бол alt shift-д дарах юм бол ингээд дөрүн тал руугаа томрж жижигрдэг байна. За бид нар Photoshop дээр томруулж жижигрүүлэлттэй трансформ хийхэд бол заавал Ctrl T дараад байсан. Ctrl T. А тэгвэл Illustrator дээр Ctrl T дарах шаардлага байхгүй. Зүгээр selection дээрээ дарж ягаад тухайн цаг дөрвөн дээр дарах юм бол ингээд дөрүн тал руугаа шууд трансформ шууд гараад ирж байгаа. Одоо ингээд татж болох юм. За. Мөн дараагийнх нь polygon tool гэдэг. Polygon. За. Полигон яг хэв гэхлээр өнцгөө бид нар 6 өнцгт гэсэн. 6 өнцгт. За эсвэл бид нар өнцгөө сонгож өгч болно. Өнцгөө сонгохын тулд зүгээр ямар нэгэн газар нь маус нэгэ дарчих хэрэгтэй. За тэгэнгүүт ийм сонголт гараад ирэх нь. Ийм зов. За бид нар энэ дээр хэдэн өнцгтэй вэ гэдгээ зааж өгнө. 7 өнцгт. 6 биш 7 өнцгт. Окей. За ингэх юм бол ингээд 7 өнцгт гаргаад ирэх нь. За мөн бид нар энэ дээр 5 хүшүү үсгэж болно. 5 хүшүү. Star. Маус өөрөөр дарлаа. Star тул. За, Star бол хамгийн анх дефолт дээр ингээд 5 хүшүү үсгэж байгаа. 5 хүшүү үсгэ. За, тэгвэл бид нар маус нэгэ удаан дарангаа ингээд 5 хүшүү зурж штэ. Гэхдээ яг маус нэгэ ингээд аваагүй. Яг бүтэн тий тухайн дүрсээ байрлуулаагүй. За, маус нэгэ ингээд удаан дарлаа. Гэхдээ ингээд зураг ингээд хөдөлгөж болж штэ. Одоо яах вэ гэхлээр keyboard-ноос урагшаага заасан сум дээр дараад үзье. Тэ? А тоонуудын хажууд байгаа сум дээр дараад урагшаага дараад үзье. А тэгэх юм бол ингээд өнцгнүүд нь олон болж ийн гэсэн үг. Ингээд олон болох нь. За, эсрэгээрээ доош нь, тэ? Хоош нь дараад үзье л да. Доош нь дараад үзье. За, тэгэнгүүт өнцгнүүд нь ингээд багасч ийн гэсэн үг. 5. Ингээд 6, 5, 4, 3. За, ингээд 3-оос доош хавал явахгүй. Яг гэвэл 2 болчих юм бол энэ 6-аас болчихвэ шүү дээ, тэ? За ингээд 4 5 6. За ингээд маус. За ингэх юм бол бид нар хідэн хошуутай дүрс зурх юм бэ гэдгээ сонгож өгч болох нь. За.
Өөр биднэрт Photoshop-тойгоо адилхан бас layer гэсэн ойлголт байна. Layer. Layer нь хаана үүдэг вэ гэхээр энэ дээр байж layer. За, layer-ийн ойлголт нь болох төр Photoshop-ос арай өөр. Юу вэ гэхээр layer-ийг анх үүсгэхдээ шууд групплэгдсэн юм шиг байдаг гэсэн. Одоо дараад үзвэл бидний Photoshop дээр бол ингээд баахан layer үүсчихсэн багс төс 1 2 3 4 5 6 6 layer үүсчихсэн багс төс. Гэтэл энэ дөр ганцхан байна. За, яаж бусад задрааг нь харахгүй гэлээ уртлах нэг сум дээр дараад өчдөг. Сум дээр нь дарлаа. За, ингээд бидний зурсан зүйлс энэ дөр байж хана. За, энийг өөрчлөөд жоохон өнгө нь өөрчилчихэл ба. Удаан болох. За, надад удаан байна. Тэг юм биш. За, энэ дээр нэгэ давхарлаж дээ, давхарлаж харагдаж байна. Хамгийн наадалт нь харагдаж байна. За, тэгвэл Photoshop-тойгоо адилхан энэ хамгийн дээр нь байгаа учраас хамгийн наадалт нь харагдах юм. Доош нь зөөгд үзье. За, ингээд хамгийн доор орчихно гэсэн. За, буцаах үйлдэл. Буцаах үйлдэл бол Photoshop шиг Ctrl Z дээр буцдаг. А, бүр олныг буцаа гэх юм бол зөвхөн Ctrl Z дээр дараад хахад ингээд болчихдог гэсэн. А, мөн буцаас үйлдэлээ буцаа гэвэл Ctrl Shift Z дээр дардаг. Ctrl Shift Z. За, бид нэр Photoshop дээр тий Alt эсвэл Ctrl-ыг түлхүү ашиглаад байсан бол Illustrator дээр Shift-ийг түлхүү ашиглана гэсэн. Shift key. За, одоо ингэж арчлаа. Гэтэл ингээд олон layer байна. Бүр юм олон layer болчих. За, ингээд бүр олоолаа энэ дээр нь ингээд давхарлагдсан байг л да. За, тэгвэл энийг ингэж зөөхөд жоохон төвөгтэй залах үүрээд байна. За, тэгвэл яаж болдог вэ гэхлээр тухайн дүрсэн дээрээ дарлаа mouse хоёр. Mouse хоёроо дараад. А, тэгмүүд энэ arrange гэдэг байна. Arrange. Transform-ын дооталт байна гэсэн. За, arrange гэдэг дээр аваачгууд дөрвөн сонголт байна. За, bring to front гэх юм бол хамгийн дээр нь авцардаг гэсэн. Хамгийн дээр. Bring to front-ын дараад үзье. Хамгийн дээр нь тийм. Ингээд хамгийн дээр нь ингээд гараад ирч. За, тэгвэл mouse орой дарлаа. Arrange business send to back дээдл доотлох хоёр гэсэн. Хамгийн дээр bring to front нь хамгийн дээр, send to back гэдэг дөрвөн текстний хамгийн доор нь байгаа нь бол хамгийн доош гоочтой. Дарлаа. Хамгийн доотлын дээр болгоц. Энд харагдаж байна шүү. Хамгийн доотлын дээр. За, ингээд transform хамгийн дээр нь. За, нэг нэг үлдээр буцаа гэвэл ингэж болдог. Нэг нэгээр, нэг нэг layer-ээр доош нь оруулаа. За, тэгвэл control-о дарж хагаад өмнөх Photoshop дээр үзсэн нэг brush-а том жижиг болгодог хаалт байгаа шүү. Тэр хаалтнаасаа зүүн талын хаалтын дараад үзье. Зүүн талын хаалтын дарах юм бол ингээд нэг нэг хэсгээр доошлдог байх. Нэг нэг layer-ээр ингээд доошлно. А, харин баруун талынх нь дарах юм бол ингээд дээшлэх нь. За, rectangle-ийн хувьд те, rectangle түүлний хувьд ийм байх нэ. Rectangle-ийн хувьд бол энэ нөгөө. За, line segment гэдэг энэ бол ингээд шууд шулуун татдаг, шугам татдаг байна. Line. Ингээд шугам татдаг. За, одоо файлыг яаж save хийх үү гэдэг талаар харъя. Save хийх үү. Файл яаж хадгалах вэ? За, тэгвэл бид нэр файлцнээсээ save as гэж хадгалж болно. А, мөн export гэж хадгалж болно. А, мөн package гэж хадгалж болно. Гурван төрлөөр хадгалдаг гэсэн. За, энэ дээр би save хийхэд бол нэг text ингэ биччих. За, ингэ text биччих. За, одоо save хийд үзье. Файлцнээсээ save as. За, одоо энэ дээр бид нэр яаж болох вэ гэхээр шууд Adobe Illustrator-ийнхаа файлаар тийм Illustrator PDF-ээр эсвэл EPS үүргэтгэлээр хадгалж болох нь энэ үүргэтгэлийнх нь хамт бол энэ биш үү? Save as type гэдэг. За, тэгвэл өөр save as гэж болж байгаа юм чинь export хий. Export. Export хийхдээ яадаг вэ гэхлээр зургаар файл гаргадаг. Зурган файл гаргадаг. За, export for screens гэдэг гаргалаа. Screens гэдэг нь орч. За, энд үүж. Тийм шууд зурган файлаараа ингэдэг export artboard гэдгийг дарах юм бол шууд зургийн файлаар ингээ гараад ирэх юма. Бидний хийсэн зүйлсийг шууд зургийн файлаар JPEG болгож чадгална гэсэн. За, одоо нөгөө нэг арга нь болох төр хамгийн чухал арга. Файлцнээсээ package, package гэж хадгалж бол package. За. За, тухайн файлыг хадгалах хэрэгтэй гэж байна. За, save хийлч тэ. За, хадгалцсан. Хамгийн их хадгалах хэрэгтэй. За, тэгвэл энд ийм сонголт гараад ирнэ. Энд бол бид нэр тэ PDF-ээр нь шинэ үүсэх үү гэх мэтлэн юм сонголтууд байна. За, энэ дээр нь шууд окей дарчих. За, одоо хаана
хинэр файл үүсгэх вэ тий хаана хадгалах вэ гэдгээ бид нар зааж өгч юм гэсэн. За десктопны YouTube гэсэн дотор юм байна л да. Одоо энэ дээр бид нар одоо нэрийг нөгөөд тий хичээл 1 за хичээлэн фолдер гэдгээр ингэ байжиг. За доод талд нь copy links мөн fonts гэдэг үү. Яг хөө ихлээр тухайн линкүүдтэй цуг гадгалах уу тий зурагтай цуг гадгалах уу эсвэл фонттой цуг гадгалах уу гэдгийг энд дээр зааж байгаа. Хэрвээ бид нар энэ чагтыг авчих юм бол фонтоо хадгалж чадахгүй гэсэн. За эсвэл ингэ линк нь авчих юм бол зургнууд маань орж ирэхгүй байна. За short package. Package. Окей. За ингэ болчлоо. Package-ийг хадгалагдсан. За package нь хаана байна бэ гэхэлэр энд YouTube дотор байгаа шүү дээ. YouTube дотор бинт. Хичээл 1 гэсэн folder. Хичээл 1 гэсэн folder охно. Дарлаа. За энэ ингэ байж гэн фонтууд нь. Фонтууд нь зүт би text оруулж ирэх учраас түрүүний оруулж ирэх учраас font маркдахгүй байна. За мөн хичээл 1 гэсэн Illustrator файл нь энэ дээр үүссэн байна. За тэгээд мөн зургнууд нь бас цогтой байдаг. Хэрэв би зураг оруулж ирэх юм бол энд цог зураг хадгалах хэрэгтэй гэсэн. За дараагийн хичээл дээр бол яг зураг оруулж ирээ тэ. Clip mask үүсгэх учраас дараагийн хичээл яг зураг оруулж ирээд фонттой цог хадгалахыг үзнэ. За өнөөдрийн хичээл маань ингээд дуусч байна. За дараагийн хичээл рүү уулзлаа. Түр баяр та бичлэг маань таалагдсан бол subscribe хийхээ мартаа. За баярлалаа.